Амрын гэр үзэгчтэй та бүхэнд 2020 оны 1-р удаад бүртгэгдсэн гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэрэг зөрчлийн нөхцөл байдлын мэдээг танилцуулъя. Улсын хэмжээнд 2020 оны эхний 3 сард нийт 8003 гэмт хэрэг бүртгэгдсэн нь өмнөх оны мөн үедээ харьцуулбал 1902 буюу 19.2 хувиар. Гэр бүлийн хүчирхийллийн улмаас үйлдэгдсэн гэмт хэрэг 279 бүртгэгдэж өмнөх оны мөн үедээ харьцуулбал 104 буюу 27.2 хувиар тус тус буурсан байна. Гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэргийн 48.1 хувь нь Улаанбаатар хотод, 51.9 хувь нь орон нутагт тус тус бүртгэгдсэн байна. 2020 оны эхний 3 сард бүртгэгдсэн нийт гэмт хэргийн улмаас 7762 иргэн өртөж хохирсноос гэр бүлийн хүчирхийлэлд 273 иргэн өртөж, үүнээс 238 буюу 87.2 хувь нь эмэгтэй, 30 буюу 11 хувийг хүүхэд эзэлж байна. Гэр бүлийн хүчирхийлэлд өртөгчдийн дотор эхнэр 150, хамтран амьдрагч 51, дагуур хүүхэд 11, нөхөр 10, төрсөн хүүхэд 10, төрсөн эцэг их 5, төрсөн дүү 3, хадам эцэг их 1, төрсөн ах эгч 1, бусад 31 хүн байна. Улсын хэмжээнд бүртгэгдсэн бүх гэмт хэрэгт 3216 хүн сэжигтнээр тооцогдож хялгагдсны 259 буюу 8.1 хувь нь гэр бүлийн хүчирхийлэл үйлдэлийн учир холбогдсон шалгагдаж, тэдний 160 буюу 61.8 хувь нь согтуугаар гэмт хэрэг үйлдэжээ. Өмнөх оны мөн үедээ харьцуулбал холбогдсон шалгагдсан хүний тоо 69 буюу 36.3 хувиар өссөн үзүүлэлттэй байна. Цагдаагийн байгууллагад 2020 оны эхний 3 сард гэр бүлийн хүчирхийллийн улмаас 3131 зөрчил шалгасан нь өмнөх оны мөн үедээ харьцуулбал 1193 буюу 61.6 хувиар, 2244 зөрчил шийдвэрлэсэн нь өмнөх оны мөн үедээ харьцуулбал 1118 буюу 99.3 хувиар тус тус өссөн байна. Зөрчил гаргасан 50 иргэнийг 6,255 мянган төгрөгөөр торгох, 2194 иргэнийг баривчлах шийтгэл ногдуулсныг өмнөх оны мөн үедээ харьцуулбал иргэнийг торгосон шийтгэл 28 буюу 2.3 дахин, баривчлсан шийтгэл 1090 буюу 98.7 хувиар тус тус өссөн байна. Гэр бүлийн хүчирхийллийн зөрчилд 2244 иргэн холбогдсон шалгагдсан нь өмнөх оны мөн үедээ харьцуулбал 1118 буюу 99.3 хувиар өссөн байна. Тэдний 2186 буюу 97.4 хувь нь эрэгтэй, 58 буюу 2.6 хувь нь эмэгтэй хүн байна. Гэр бүлийн хүчирхийллийн улмаас үйлдэгдсэн зөрчилд 1813 иргэн өртөж хохирсон нь өмнөх оны мөн үедээ харьцуулбал 764 буюу 72.8 хувиар өссөн. Тэдний 132 буюу 7.3 хувь нь эрэгтэй, 1681 буюу 92.7 хувь нь эмэгтэй хүн байна. Бүртгэгдсэн нийт зөрчлийн 77.6 хувь нь нийслэл хотод, 22.4 хувь нь орон нутагт бүртгэгдэж, 99.6 хувийг шалган шийдвэрлэсэн нь өмнөх оны мөн үеийнхээс 15.2 хувиар өссөн байна. Цагдаагийн алба хаагчид 2020 оны 1-р улиралд гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн хохирогчийн амь нас, эрүүл мэнд, аюулгүй байдал учирсан, эсвэл учирч болох эрсдлийг тогтоох зорилгоор 3900 аюулгүй зэргийн үнэлгээ хийснээс 2292 нь бага, 1067 нь дунд, 255 нь өндөр түвшинд үнэлэгдсэн. Улсын хэмжээнд 14 төр хамгаалах байр, 15 нэгц зэргийн үйлчилгээний төв үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд энэ оны 1-р улиралд нийт 928 хүн үйлчлүүлсэн байна. Та бүхэнд 2020 оны 1-р улиралд бүртгэгдсэн гэр бүлийн хүчирхийллийн гэмт хэрэг зөрчлийн нөхцөл байдлын мэдээг танилцууллаа. Хүчирхийллийн нэмийг хамтдаа бий болгоё. Цагдаагийн ерөнхий газрын гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцэх хэлтэс.